Сайн бацгаана уу? Бүгдээрэнд нь өглөө оройн мэндийг хүргэе. Хэрвээ та бүхэн миний YouTube суугаар анх удаага зочилж байгаа бол бүгдээрэнд нь тавтай морилгож илээ. Намайг Ариун Заяа гэдэг энэхүү Ариун оюун YouTube суугаараа дамжуулаад би та бүхэндээ хөв хүний хөгжил болон хичээл сурлага, ажил мэргэжил төлөвлөлтөн дээрээ хэрхэн яаж манлайлах вэ гэдэг гайхалтай сэдвүүдийг авч хэлэлцдэг байгаа. Тэгэхээр та бүхэн бичлэгийн баруун доод бултанд байгаа улаан өнгөтэй subscribe гэсэн товчийг хонхны цуг дараад надтай цуг байгаарай. Нью-Йорк хотод нүүж ирсэн маань миний 20 наснда хийсэн хамгийн зөв шийдвэрүүдийн нэг гэж би бодож байгаа. Яагаад гэвэл би энэ цаг хугацаанд өөртөө харамгүй их цагийг өнгөрөөж, өөрийгөө улам илүү таньж, мартсан байсан хэсгүүдээ хүртэл эргүүлэн санаж байгаа. Одоогийн надад байгаа энэхүү гайхалтай хугацаанд би маш их талархаж, аль болох өөрийнхөө сэтгэл санаа, бие махбодыг амар амгалан тайван байх үүднээс өөрийгөө хайрлах маш олон зүйлсийг хийж байгаа. Тийм учраас өнөөдрийнхөө бичлэгээр би та бүхэнд өөрийгөө хайрлаж хийдэг 5 зүйлсээс хуваалцахаар шийдлээ. Бид бүгд өөрсдийгөө хайрлаж хүндэлж байх хэрэгтэй. Тэгж байж бид бусдыг хайрлаж хүндэлж чадна. Бас бусдаар хайрлуулж хүндлүүлж чадна. Та бүхэн миний үг санаануудаас таалагдвал туршиж үзээд урам зориг ам өөрийнхөө гайхалтай хэв маягуудыг бүтээнэ гэж найдаж байна. Өөрийгөө хайрлах гэдэг нь тийм хэцүү зүйл биш юм шүү. Мэдээж илүү гүн хортхонууд байдаг. Гэхдээ маш жижигхэн энгийн зүйлээр бид нар доторх хүнээ хязгааргүй ихээр хайрлаж болдог. Миний өөрийгөө хайрлаж хийдэг хамгийн ихний зүйл бол өглөө бүр аж аргалын гормоноо ялгаруулах нэгэн зүйлийг хийдэг тогтмол амьдралын хэв маягтай болсон явдал юм. Миний хувьд энэхүү амьдралын хэв маяг нь юу вэ гэхээр өглөө бүрийг өөртөө харамгүй сайхан өглөөний хоол хийж эхлүүлэх явдал байгаа. Өглөөний хоол хийх нь маш энгийн санагдаж магадгүй. Гэхдээ миний энэ хэв маяг арай өөр байх болно. Би Бостон дахтаа өглөө ажил руугаа яарад гяс хамхам гардаг, эсвэл зүгээр л оёос буцалгаж идчихэд гардаг байсан. Нью-Йорк ганцаараа амьдарч эхлээд энэ хэв маягаа өөрчилж байгаа. Яаж өөрчилж байгаа вэ гэхээр сэтгэл зүрх ухаан бодлоо чин сэтгэлээсээ яг тэр үеийнхэн хоол хийж байгаа мөчөд төвлөрүүлээд өөрийнхөө идэхийг хүссэн үнэхээр амттай бас эрүүл хоолыг өглөө бүр хийж идэж байгаа. Яг одоо бол би маш гоё хаан утсан махыг өндөгтөө шараад хажууд нь цэцэгт байцаа, ногоон холоо, помидор бас навчин ногоонуудыг хачир болгон идэх гээд бэлдэж байна. Өглөөнийхөө хоолыг бэлдэж байх зуур би бас гоё кофегоо найруулж уух дуртай. Кофегоо бутлан найруулж уух нь хүртэл өглөө бүрийг ямар гоё ажиргалаар дүүргэдэг гэж. Өглөөний хоолоо яг ингэж бэлдээд идэх нь ойролцоогоор миний хувьд 30-40 минут болдог. Надад энэ цаг маш их үнцэнтэй байдаг. Яагаад гэвэл өдөр бүрийг үнэхээр гайхалтай ажиглалын гормон ялгуулж эхлүүлдэг. Тэр боломжийг надад олгодог учраас ингээд бодглохлоор миний энэ үйлдэл нь зүгээр нэг өглөөний цай бэлтгэхтэй биш. Өглөө бүр өөрийн гэсэн сэтгэл санаагаа төвлөрүүлэнгээ ажиглалын гормоноо илрүүлэх нэгэн дадлыг үүсгэж байгаа чухал дадал юм байлээ. Тэр нь миний хувьд өглөө бүр ийм гоё хоол хийж идэнгээ кофегоо уух бол таны хувьд дасгал хийх, эсвэл ном унших, эсвэл гадаа цэвэр агаар амьсгалангаа алхах гэх зэрэг юу ч байж болно. Энэ өглөө би өглөөний хоолоо Ali Wong-ийн stand-up comedy Netflix дээр үзэнгээ идсэн байгаа. Ali Wong бас арай л ширүүн ярьдаг юм байлээ. Хэрвээ та бүхэн үзээгүй бол Аз эмэгтэй англиар ярин тайзыг яаж эзэмж байгааг хараарай. Миний өөрийгөө хайрлаж хийдэг хоёр дахь зүйл бол өдөрт заавал нэг удаа зүгээр л гоё дуу сонсонгоо юм бичиж тэмдэглэл хөтлөхөд зориулж байгаа. Бид бүгдийн тээж явдаг бодлого бидний хувьд маш том хөрөнгө оруулалтууд байдаг. Сайн сайхан зөв бодлого тээх юм бол тэр нь бидний хувьд ашигтай хөрөнгө оруулалт гэсэн. Харин сөрөг, муу, хортой бодлого тээж явах юм бол тэр нь бидний биед ямар ч ашиггүй хөрөнгө оруулалт гэхээсээ илүү алдагдал авчрахаар бодлоод байдаг. Тийм учраас үргэлж сайн сайхан зүйлсийг бодож ухаан бодлоо, эмх зэгцтэй гэгээлэг авч явах нь маш чухал. Гэтэ тэр нь тийм ч амар биш гэдгийг бид бүгд мэднэ, тийм үү? Хөв хүнээс маш их хичээл зүтгэл шаарддаг. Миний хувьд өөрийнхөө ухаан бодлыг зэгцэлж аль болох сайн хөрөнгө оруулалтууд бүхий бодлуудыг тээхийн тулд сэтгэл санаагаа нэх гой болохоор хөгжим YouTube дээр тавьж байгаад гой сайхан зүйлсийг бичиж тэмдэглэдэг байгаа. Яг одоо л би жоохон хөгжиг орон дээрээ өгрөлтөө юм зураад бодлоо тэмдэглээд л өөртөө ярилцаад байж байна. Та бүхний харж байгаа яг энэ мөч надад өдөрт 30 минут байхад л хангалттай надад маш их хэрэг нөлөө аж аргалыг авчирдаг байгаа. Миний өөрийгөө хайрлахтай хийдэг 3 дахь зүйл нь юу вэ гэхээр өөрийнхөө ямар нэгэн хоббигоо хөгжүүлж ахиулахын тулд өдөр бүр тэрний хандлуу нэг зүйлийг хийх.
Хүн өөрийгөө хайрлахтай хийж болох хамгийн агуу зүйлсийн нэг бол хоббигоо хөгжүүлэхдээ хичээл зүтгэл чармайл гарах явдал юм шиг надад санагддаг. Даанч энэ тийм амар биш гэдгийг бид бүгд мэднэ. Тэгэхдээ та өөртөө хайртай юм бол өөрийнхөө хайртай зүйлийг хийхэд цаг гаргах ёстой биш гэж үү? Бид нар хоббигоо үл тоомлорлож орхих нь өөрийгөө нэгсэндээ хайртай зүйлээсээ өөрийн гараар хацуулж байгаатай яг адилхан. Ямар муухай үйлдэл хийж байна. Миний хувьд би зураг зурах маш дуртай. 10 жилд миний зурсан зургуудаар ээж аваа хоёр маань өөрхөн гэртээ студи шиг хөөрхөн гэрэл тавиад үлгэрчдэг байсан. Даанч би сэтгэл зүрхний нэгэн том шаналлыг тулсан үеэсээ болоод дахиад зураг зурж чадахгүй 4 жил болсон байдаг. Одоо л нэг яг биерээ дахиж барьж эхлээд будагны үнэр гой санагдаж зурах будах чадaltaй болж байгаа. Нэгсэндээ би тэр үеийн зүрх сэтгэлийн өвдөлт тулсан үеэсээ одоо л яг бүрэн идэрч байгаа юм шиг санагддаг. Зураг зурах энэ хоббигоо би хөгжүүлж эхлэхийн тулд зургийн хэрэгслүүдэд аль болох өөртөө ойрхон нүдэнд харагдахаар ил гаргаж тавьдаг болсон. Энэ арга нь намайг хоббигоо хойш нь тавилгүй шууд барьж аваад эхлүүлэх тэр үйлдэлийг илүү амар болгож өгсөн санагддаг. За тэгээд би маш их зүйлийг эргцүүлэн бодож явдаг учраас зураг зурах хобби маань намайг юуж бодлого зүгээр л яг өнгөн донд төрөлдөж, будагны биет, түүний хойлолдож буй байдал, өнгөний гаргалгаа гих зэрэг одоо цаг дээр оршиж буй зүйлсээр 100% анхаарлаа хандуулж, бодит байдлаасаа төр зур чөлөө авахд тусалдаг гайхалтай орон зай минь юм аа. Өөрийгөө хайрлахтай хийдэг дөрөвдөг зүйл маань болохоор нарны гэрэл цонхоор тосон орж ирэхэд яг л муужгаа цонхны тавцан дээр нарыг өөртөө шингээ нүдэн анин эвхрэлтэн хөвтдөг шиг би бас тэгж хөвтөх аюул дуртай. Ягаад ч цонхоор нарны гэрэл орж ирэх нь байгаль дэлхийн бидэнд бэлгэлж байгаа тэр өдрийн хамгийн гайхалтай хэсгүүдийн нэг юм шиг санагддаг. Бид бүгд хаяа байгаль их дэлхийн маань ямар үзэсгэлэнтэй, ямар хүчрхэг, ямар агуу болохыг мартчихсан, анзаархаач болчихсон явж байдаг юм шиг. Зун болохоор л бид нар хөдөө явж байгалаа магтдаг. Яагаад байгалийн үзэсгэлэнг өдөр бүр мэдэрч болохгүй гэж. Миний Нью-Йоркийн байрны цонхоор яг өдрийн 3 цагаас 3:30 хооронд нарны гэрэл тэрчгтээ орж ирэн өрөөг минь бүрхэн авдаг. Энэ үед би хийж ирсэн ямар нэгэн зүйлээ зогсоогоод шууд Д витамин авах цаг боллоо гэдэл орон дээрээ сайхан үдэ анид хөвтдөг байгаа. Өөрийгөө хайрлаж хийдэг 5 дахь зүйл нь болохоор би ямар нэгэн чихэр шоколад амттан идмээр санагдсан үедээ снак гэдэж гизээ дөрвөлгүй смуди хийж ууддаг болсон байгаа. Заримдаа смуди хийгээд уухаар тэрэндээ цадаад өдрийн хоол юм уу оройн хоол бүр идэх шаардлага болчдөг. Та бүхний харж байгаачлан энэхүү смудинд юу орсон бэ гэхлээр алмонд самбарны сүв, ус, гүзээлцгэн, бөөрөлцгэн, банан ба алмонд самбар орсон байгаа. Смудиний нэг гоё юм нь тэгж хийх ёстой, ингэж хийх ёстой гэсэн дүрм журам огт байхгүй. Та өөрийнхөө хүссэн зүйлсүүдийг хийж хөгжилтөө байдлаар туршиж үзэх бүрэн боломжтой. Ууж байхдаа би бүх эрдэс бодис амин дэмийг мэдрэх гэж хичээдэг. Ямар гоё амттай байдаг гэж. Ингээд смуди хийгээд уухлаар юуны чин чихэр шоколад, бичэн боо тэднийг бүр тоогооч болчихдог. Миний ертөнцөөр, миний бодлоор аялсан та бүхэндээ маш их баярлалаа. Та бүхэн намайг дэмжиж болох хамгийн амархан бас хамгийн чухал хэлбэр юу вэ гэхээр үдсэн бичлэг бүр дээрээ лайк товчоо дараад комент үлдээх явдал юм шүү. Энэ нь намайг YouTube сайн бичлэгүүд хийж байгаа маань илтгэж өгдөг байгаа. Та бүхэн энэ бичлэгийн доор өөрсдийгөө хайрлаж хийдэг зүйлсүүдээ надад болон бусдтай хуваалцаарай гэж би хүсэж байна. Энэ бичлэгийг үзэж дуусаад та бүхэн миний сүүлийн үед амьдралдаа хэрэгжүүлж байгаа 4 дадал гэсэн бичлэгийг үзээрэй. Та бүхэн таалагдсан гэж найдаж байна. Бүгдээрэнд нь хайртай шүү. Дараач хамтлагаар уулзлаа. Түр баяр таа.